Тэнийг дэх хөргөө. За өнөөдөр та бүхэндээ би вакцины талаар ярилцахаар өөрийн найз оюун өртөг болсон юм. За вакцины сэдв маань бол яг одоо энэ тохиолдолд маш идэвхтэй хүмүүс ямар вакциныг хийх вэ, яаж хийх вэ? За одоо энэ вакцины үр нөлөө нь ямар байдгийг ингээд маш их олон эргэлзээтэй асуудлууд байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр асуудлыг багцлж одоо ярихын тулд би найзаа урьж оролцуулсан байна. Ингээд оюун өртөг танилцъя. За. За сайн байна уу? Намайг Чулан тахтай оюун өртөг гэдэг. Би Герман улсын Мөр сатийн дотрын эмнэлэгт дотрын эмчээр ажилладаг. Дээрээс нь вирологийн талаар судалдаг доктораа байна. Урилгын маань нөлөө тасна маш их байлаа. Найдаа. За тэгээд хоёулаа ярилцлага эхлэе. За тэгэхээр ойкотомины хамгийн эхлээд тавих асуулт маань бол дэлхийн 198 орноос за 92 орнд нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэргэдэх COVAX гэдэг байгууллагаас тусламжаар вакцинуудыг оруулж байгаа юм байна. За дэлхийд 6 төрлийн коронавирусын эсрэг вакцинаас 2 нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар зөвшөөрөгдсөн коронавирусын вакцин гэж ойлголоо. За тэгээд Монголд бол 4 төрлийн вакцин манай бол оруулаад ирсэн байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэхүү вакцинуудын талаар үзэгчд маань тайлбарлаж өгөхгүй юу? За мөн энэ Европын холбооны улс буюу Герман улсад ерөнхийдөө нөхцөл байдал ямар байгаа вэ? Дэлхийн даяараа вакцин хүлэн зөвшөөрөгдөн гэсэн тийм нэгэн ойлголт байхгүй. Европын холбооны агентур гэж байгаа да. EMA гэж байгаа. EMA. Тэнд зөвшөөрөгдсөн вакцин бол одоогийн байдлаар Moderna, AstraZeneca, тэгээд BioNTech, Pfizer, Comirnaty гэсэн юм гурван вакцин байгаа. Тэгээд улс болгон дотроо өөр тус тустай вакцинуудаа хүлэн зөвшөөрөхгүй. Тэгээ одоо нөгөө эм шиг энэ эмийг нь улсад хэрэглэхийг хүлэн зөвшөөрөхгүй үгүй гэдэг шиг улс алга өөрөө шийдэж авч байгаа. Тэгээ Европт бол Европын холбооны улс гээд дотроо хамт явна. Тэгээд дараа нь Америкийн FDA гэдэг Food and Drug Agency гэж байдаг байхгүй юу? Тэд нэр хамт явах хэрэгтэй байгаа. Тэд нар бол өөрсдөө бас нэг тэр вакцинуудаа хүлэн зөвшөөрөө явна шүү дээ. Moderna одоо юу ч гэдэг юм те. Миний байдлаар одоо нэг барванд бол хүлэн зөвшөөрөгдсөн 3 вакцин байгаа гэж үздэг. Тэр 3 вакцин болохоор чиний сайн нэрлсэн тэр AstraZeneca, BioNTech нөгөөх нь болохоор юу вэ? Moderna гэдэг нь 3. Монгол бол одоо ерөнхийдөө 4 төрлийн вакцин орж ирж байгаа гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаар чамд мэдээлэл байгаа юу? Яг ямар ямар вакцинууд орж ирж байгаа вэ? Хойлоо ерөнхийдөө хүмүүс хамгийн эхлээд вакциныхын талаар ойлголт өгөх юм бол ямар ямар компаниас хэдэн ширхэг вакцин орж ирсэн. За тэгээд тэр нь хэдэн одоо хувийн найдвартай одоо судалгаагаар батлагдсан талаар эхлээд үзэгчтэй мэдээлэл өгч. Тэгэнгүүтээ дараа нь цаашгаас дөрөнгөө ороод яв ерөнхийдөө вакциныхаа нөлөөний талаар. Монголын хувьд бол AstraZeneca-гийн вакциныг Монголд сая оруулж ирсэн. Тариад эхэлчлээ, одоо 30,000-аад хүн тариад эхэлсэн байна. AstraZeneca-гийн вакцин чинь Шведийн компанитай. Тэгээд юуны Английн Оксфорд их сургуулийн сургуультай хамтарч ерөнхийдөө дэлхийд даяар тэрдээс 3-дэрч ядуур орнуудад зориулж хүн болгонд хүртээмжтэй байх үднээс 3-дэрч ядуур орнтой газруудад хүрэхин тулд анхнаасаа ашигын төлөв бус хямдхан үйлдвэрлэсэн тийм вакцин байна. Тэгээд анх гаргахдаа миний мэдлэгээр 1 тонн 3-4 евроны үнэтэй байсан. Одоо ямар ч юм мэдэхгүй. Тэр AstraZeneca-гийн вакциныг энэтхэг улсад үйлдвэрлээд тэндээсээ тунгийн Монгол руу зөвлөж очиад вакцины хэлгсэн байна. Тэгэхээр хүмүүс их буруу ойлголттой байна. Ерөнхийдөө засгийн газраас энэтхэг улстай гэрээ хийгээд энэтхэгийн вакциныг оруулж ирээд монголчууд хийгдэн гэсэн ойлголттой байгаа шүү дээ. Тэгэхээр Англи улсад үйлдвэрлэгдсэн патенттэй Оксфорд их сургууль дээр туршигдсан. За тэгээд энэтхэгдэд патентаар нь үйлдвэрлэгдсэн вакциныг энэтхэгийн засгийн газраас гэрээ хийгээд тэгээд Монголд оруулж ирээд хийгдэж байгаа юм шүү дээ, тий. Тэгэхээр хүмүүс энэ AstraZeneca вакциныг ерөнхийдөө 70-аас за 80% үйлчлэгээтэй тэгээд бие даагүй их эсрэг нөлөө үзүүлж байна. За мөн мэдээллийн сувгуудаа бол вакцины хэлхсний дараа амь насанд аюултай байна, маш олон үр дүлөө гарч ийн гэж яриад байгаа. Тэгэхээр энэ AstraZeneca вакцин дээр бол хэдэн хувийн үйлчлэгээтэй байгаа вэ? Судалгаанаас харахад бол
AstraZeneca вакциныг яг судалгаанаас гарахдаа 67% үр нөлөөтэй гэж гарсан юм. Ямар учиртай юм гэхээр анх вакцины хийх явцдаа тунгаан гаргаж ирдэг байхгүй юу? Ямар тунтаа хийх үү гэж. Нэг судалгаа хийх явахдаа хоёр өөр группэнд хоёр өөр тун гаргасан байхгүй юу? Тэгээд нэг группийн тун нь яг таарад 90% үр нөлөөтэй гарсан, нөгөө группийн тун нь нэг ойролцоогоор 60% харьцаатай байсан. Тэр нь ар тун нь нэгтэж багтнаас шалтгаалаад, тэгээд тэр хоёрынхоо нийлбэр дүн нь 67% үр нөлөөтэй гэж гараад байгаа. Хэрвээ AstraZeneca вакциныг зөв тунгаар нь хийх юм бол бас 90% үйлчлэхтэй байх боломжтой. Одоо гад нөлөө гэж яриад байгаа юм уу? Вакцины хийлгэсний дараа тухайн вакцины хийлсэн хэсэг дээр өвдөлт өгөн халуун болон улайн, тэр бол ерөнхийдөө байдаг асуудал. Тэгээд дээрэс нь халуурч болно, ядарч болно. Ханаа төрсэн юм шиг мэдрэмж төрөөд, үе мөч өвдөөд ядраад хэвчэж болно, тийм. Тэр нь ямар очихтай юм бэ гэхээр хүний бие чинь энэ вакцинтай, энэ вирустай танилцаад, одоо тэр вирусны нэг л хэсэгтэй танилцаад, тэрний эсрэг биеийн тархалт ажилд нь ажиллаж эхэлж байгаа байхгүй юу? Тийм болохоор халууж гэн, тийм болохоор тухайн хэсэгт нь улааж гэн, өвдөж гэн, тийм. Тэгэхээр халуурна гэдэг бол тархалааны систем нь вакцины эсрэг ажилд эхэлж байгаагийн үр дүн гэсэн үг. За энэ талаар би бас аюу их наривчлалтай асуулт чамд бэлдсэн байгаа. Хойлоо тэрний талаар бас наривчлалтын нэрээ. AstraZeneca олон улсын эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрчихсөн. За тэгээд Европын холбооны улсад бас зөвшөөрчихсөн байгаа шүү дээ. За тэгээд эрүүл мэндийн сайд Ян Шпан гэдэг хүн болохоо энэс айгаад байх шаардлага байхгүй хүмүүсээ хийх хэрэгтэй гэдэг одоо мэрэгчлүүдийг уриалж байгаа. Мэрэгчлүүд гэдэг нь юу гэхээр энэ тийм байгууллагатай ажиллаж байгаа бас асуултчин байгаа тийм үү. Тэгэхээр энэ эрүүл мэндийн байгууллагаас хүлэн зөвшөөрөгдсөн вакцины за Европын улсад хүлэн зөвшөөрөгдсөн вакцины гэдэг нь хоёр янз байгаа даа. Ягаад ингэж энэ олон вакцины дотор хүмүүс ингэж төрөлтж байгаа байхгүй юу? Одоо Монгол улсад орж ирж байгаа вакцины болтол бас Спутник байна тийм. Одоо Оросоос орж ирж байгаа вакцины шүү дээ. Тэгэхээр Спутник вакциныг монголчууд хэлэхээр энэ чинь бас эрүүл мэндийн байгууллагаас олон улсын эрүүл мэндийн байгууллагаас тэгээд хүлэн зөвшөөрсөн мэдээлдэхгүй байгаа. Ямар нэгэн вакцины эмийг хүлэн зөвшөөрөхгүй үгүй юу, бүртгэлдээ авахгүй гэдэг тухай улс болгоны онцлогоо шалтгаална. Бид түрүүн хэлсэн шүү дээ. Европын холбооны ЭМА гэдэг агентүр байна шүү дээ. ЭМА гэдэг агентүр чинь бүртгэж аваад за энэ вакциныг бүртгэлээ. Европчууд энэ вакциныг хэрэглэе гэж хүлэн зөвшөөрнө. Монгол дахиад эмийн бүртгэлийн тим нэг систем одоо тий академич гэдэг юм уу тий нэг байгууллага байгаа шүү дээ. Тэр байгууллага чинь бүртгээд манай улс Спутникийг зөвшөөрлөө, манай улс AstraZeneca-г зөвшөөрлөө, манай улс BioNTech юм Comirnaty гэдэг вакциныг зөвшөөрлөө, манай улс Moderna-г зөвшөөрлөө гэдэг манай улс өөрсдийнхөө тэр институцээрээ тэр вакциныг шалгаад судалгааны адилуудтай танилцаад тэгээд зөвшөөрсөн бол Монгол зөвшөөрөгдсөн вакцины. За яриллаа. За тэгвэл хоёул ерөнхийдөө одоо үзэгчдээ яг дархлаа гэж юу юм, вакцины хүний биел рүү орохлоо ямар нөлөөтэй байдгийг талаар ярилцъя л да. За корона вирус гаднаас орж ирэх, гарах тэр хүн өөрөө тэр дархлааг яагаад хамгаалж чаддгүй талаар манай үзэгчдэд тайлбарлаж өгөхгүй юу? За вакцины юу нь ямар үйлчлэгтэй юм бэ гэхээр хүний биед анхаарал өгч дээ гэсэн үйлчлэгтэй байхгүй юу? Одоо жишээлбэл BioNTech-ийн Comirnaty гэдэг завж болио AstraZeneca-гийн вакцин дээр жишээ авч ярил л да. AstraZeneca гэдэг нь вакцин нь болохоор вектород суурилсан вакцин гэсэн үг. Вектор гэдэг нь та нэг грекийн модон морь шүү дээ. Грекийн модон морь гэдээ ойлгоч. За тэр грекийн модон морь нь жишээлбэл хүний биед хоргүй нэг аденовирус. Нэг би ханиадны вирус гэхдээ хүнийг өвдөхгүй вирус. За шимпанзны нэг ханиадны вирус ч юм уу тийм. Гэхдээ хүн танаа төрөхгүй вирус. За тэр вирусын дотор энэ коронавирусын нэг хэсгийн одоо нэг протеин уургийн
энэ вирусэнд нууж ийн гэсэн үг. Аа. Хэллий. За тэгээд хүний бие рүү орууллаа, тайрлаа тийм үү. Тэнгүүд тэр хүний биен тэр коронавирусын нэг уурга нь гарч ирлээ. Аа. Тэрнтэй ч нада хүний биенд хүний биеийн энэ дархлааны системд ажилдаг эснүүд байна. Тэр эснүүд нь очиж танилцаад за энэ коронавирус энэ уурга ийм гадны биед ороод ирлээ. Энийн эсрэг одоо ямар арга хэмжээ авах вэ гэдэг хүний дархлааны систем нь одоо тэр нэг дархлааны эсүүдээ сургаж эхэлнэ. Тэрний эсрэг зориулсан уурга гаргадаг ч юм уу тий. Эсвэл дараа нь яг ийм вирус ирэх юм бол залих ёстой ч гэдэг юм уу тий. Энэ залих макрофаг гэдэг эснүүдээ сургалтаар ч юм уу тийм ерөнхийд нь нарийн ярил их юм байна л да. Яг ойлцоогоор нэг юм хөл ойлголт авах хэрэгтэй. Аа тэгэхээр ерөнхийдөө одоо миний зүгээс бол ойлгож байгаа нь хүний бие байлаа гэж бодоход тэр дархлааны эснүүд нь өөрөө бол тэр анхнаж одоо эсэргүүцэл илэрхийлж эхэлдэг. За тэгээд тэрнийгээ дийлэхгүй болоод вакцины билүү ороод ирлээ гэхлээр тэр вакцин маань бол дархлааныхаа эснүүдийг өөртөө сургаж эхэлдэг байх нь шүү дээ. Хамтдаа ажиллаад тэр вирусны эсрэг тийм үү. Тэгээд тэр AstraZeneca гэдэг вакциныг хүн хийлгэчих юм бол тэр вирусыг дийлэхгүй байгаа дархлаанууд маань өөрсдөө тэр вирусын эсрэг зогсоод хамтдаа тэр вирусыг бие дотроо ингэж байх болгодог гэсэн үг юм байна. Тэр ингэн хэнгэсэн гэсэн үг байхгүй. Вирусны нэг хэсэг уургийг хүний биед оруулж таа. За энэ уур ийм уур байна. Энийн эсрэг ямар арга хэмжээ авах вэ гэх хүний дархлааны систем нь эсүүдэ бэлдэж эхэлнэ. Хадгалчин. Тэгвэл дараа нь дахиад та ингэ явжгаад жинхэнэ вирустэй хүн танд найталаа штэ. Вирус танд орж ирлээ штэ тий. Тэгэхэд нөгөө ингэ сандраад буруу арга үйлдэл хийхгүй яг тэрэндээ зориулсан бэлтгэгдсэн эснүүд нь гарч ирээд хоргу болох байхгүй. Аа за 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 ойлголоо. Одоо ойлголоо. Тэгэхээр одоо тэр хоёр тунгаар хиймэж яриад байгаа шүү дээ. Нэг вакциныг хоёр удаа хийлгэн гэдэг байгаа. Тэгэхээр яагаад ингэж нэг л хийлгэчих юм дээр хоёр удаа хийлгэх хэрэгтэй болж байгаа юм? Хүний ингэж сургалт явуул, тийм ямар нэгэн шинэ сэдвэр сургалт явуул. Сургалт явуулчихлаа. За хүмүүс нэг тодорхой хэмжээний ойлголттой болоо. 3 өдрийн дараа яг дахиад тэр сургалтаа явуулах юм бол тэр хүмүүсийн энэ сургалтын тухай тийм ямар нэгэн сэдвийн тухай тэр ойлголтод батчин үзтэй. Тийм сурах процесс дархлааны систем гэдэг чинь сурдаг процесс болохоор тэрнтэй адилхан байна. Дахны хийгээд дахиад нөгөө сэргээж байгаа байхгүй. За санаарай. Одоо 3-7 өдрийн дараа өмнө ийм юм хийсэн шүү. Энийгээ сурсан нь сураагаар нөө сураагүйсэнүүд нь хэрэгээ сурна гэсэн үг байхгүй. За ойлголоо. За тэгвэл ерөнхийдөө дархлааны талаар хоёулаа ерөнхийдөө ингээд ерөнхий ойлголт өгчтөө. За вакцины танилцуулт бол хүний дархлаа ингээд үсдэг юм байна гэдэг. За Монгол төрөхийн хэдэн төрлийн вакцины орж ирсэн байгаа вэ? Ер нь вакциныудын талаар чи мэдээлэлтэй байгаа юм Монголд орсон? Надад Монгол вакцины талаар мэдээлэл авахгүй. Миний мэдж байгаагаар AstraZeneca-гаас вакцины орж ирсэн. Аа тэгэд ер нь яригдчихж байгаа асуудал Оросын албаны улсын Sputnik вакциныг оруулж ирэх гэж ярьж байгаа юм байлаа. Тийм Sinopharm-ийн бас вакциныг оруулж ирэх гэж ярьж байгаа юм. Хятадаас оруулж ирж байгаа вакцины тийм үү. За тэгэхээр миний бодлоор бол ерөөсөө ямар ч вакцины хийлэхгүй ингээд 0 явжснаас явж байгаад өвчин тусчснаас ямар нэгэн хэмжээгээр ямар нэгэн хуваар хийлгсэн дээр гэж бодож байгаа байхгүй юу. Тэгэхээр вакцины яаж бий болдгийг юм бэ? Хэдэн үе шаттай бий болдгийг юм болоо тэр талаар хойлоо үзэгчдтэй. Вакциныг тэгээд судалж эхэллээ шүү дээ. Яах вэ? Яаж энэ вакцина гэдэг чинь ерөөсөө шин юм биш. Ам олон жилийн төвхтэй юм. Вакцингүй байсан бол бид нэр одоо зөндөө олон сонио өвчнөр өвхөй дустаад одоо ингэ бүдрээ сууж ахчих гэсэн юм уу, үгүйч гэсэн юм уу? Вакцин гарснаар зөндөө олон өвчин байхгүй болсон. Тим өвчин байд гэдгийг бүгд бид нар мартсан. Одоо германаар бол Pocken гэдэг өвчин. Тэгээ тэр өвчин бол устсан. Вакцин гарснаас тэр өвчин бүртгэгдээгүй. Ада бид нэр мэдэх салхин цэцэг өөр юу ч юм тийм салхин цэцэг улаан бархны вакцинуудын хүүхд тахсанд хэлэгдэг тийм вакцинууд бай тээ. Вакцины яаж хөгждөг вэ гэхээр ерөөсөө л вакцины гол зорилго бол хүнд одоо аюул их ингээд хүнд өвчин тусгадаг вирус тээ. За жишээлбэл коронавирусыг авъя. Та коронавирусаар халдварлагдсан бол ерөнхийдөө нэг юм ойлголт таа. Коронавирусаар халдварлагдсан хүн
COVID-19 гэдэг өвчнүүнийг тусан хүн гэж хоёр төстэй ойлголт байна. Тэгэхээр халдвар авсан хүн болгоно өвчлөхгүй тий. Гэхдээ халдварыг цааш тарааж явна. Аа тэгэхээр COVID-19 гэдэг өвчнөөр өвчлсөн хүн гэж үр төстэй асуудал байхгүй юу? Тэр нь бол халуураа танай дүрээд амьсгалын давччаад бүр сүүлрэгэ аппаратанд амьсгалын аппарат нь орох хүртэл биеийн муудад ингэж авч байгаа өвчний шинж тэмдэг илэрж байгаа хүн нөхцөл COVID-19 өвчин гэж авч байгаа. За. Тэгээд хүний ингээд би бэлтгэлдэггүй хахад гаднаас юм хортой вирус орж ирлээ. Маш багын богн хугацаанд их хэмжээгээр. А тэрний эсрэг нөгөө хүний тархлаа чинь хариу үйлдэл үзүүлэхдээ паникт ороод цитокин штурм, сайтокин штурм гэж юм байдаг байхгүй юу? Хин гэж нэг бодис, хин одоо нэг бодис үү, тэ? Тэрний шуург болдог байхгүй юу? Хүний биеийг шокнд оруулаад тэгээ өвчлийн хэмжээнд маш хүнд хөндрүүлдэг. Тэр нь хамгийн одоо гол аюултай зүйл байгаад байгаа байхгүй юу? Тэгж өвдөхгүй тулд хүний тархлааны эсэнд жоохон тэр хортой бодисноос нь жоохон танилцуулаад тэгээд тэр хүний тархлааг тэр хортой бодисын эсрэг тулалдах тэгээ байлдааны бэлэн байдалд орох цагийг өгж байгаа л юм вакцин гэж ансаа юм. Боломжийг өгж байгаа юм. За тэгээд вакциныг олон янзаар оруулж, олон янзын хувилбар байна. Жишээлбэл коронавирус төр жишээлбэл авч ярил коронавирусыг ямар ч одоо нэг үржүүлэх тий өөрөнгө ингэж олон хувааж үржүүлэх тийм чадваргүй болгоод одоо коронавирусыг өвчүүлээд тэгтээ ингээ харахад коронавирус хүний биед оронгуудлаа үржиж чадхааргүй болгосон тийм вирусыг тарьдаг тийм вакцин байна тийм үү амгүйжүүлсэн вирус тийм хүн тариад тэгээд тэр чинь болохоор хүний биед орохдоо амгүй болохоор хүний боёонд ороод хуваагдаж чадахгүй үржиж чадахгүй тэгтээ тэр ингээд тэр вирусны эд анги нь байгаа болохоор нөгөө хүний бич найм гад хүний биеэс нүч найм гаднах бич байна гэж танилцаад тэрний хэсэг арга хэмжээ авах цаг боломжит гарчж гэнэ гэсэн. Тэгэнгүүт одоо вектордэр суурилсан энэ бол ерөөсөө миний төрний ярьсан амгүйжүүлсэн вирустэй вакцин гэдэг бол хамгийн классик арга. Хамгийн дандаа ихэнхдээ ийм аргаар хийж байсан. Энд AstraZeneca шүү дээ тий. Амгүйжүүлээд хийгдсэн вакцин AstraZeneca үгүй юу? За энэ амгүйжүүлсэн хэлбэр вирусыг амгүйжүүлээд тарьж байгаа хэлбэрийн вакциныг ерөнхийдөө үед хятадууд их хэрэглэж байгаа. Хятадын ихэнх одоо судалж байгаа технологи нэн тал дээр суурилсан байна. За. Тэнгүүт дараа нь вектор дээр суурилсан вакцин гэж байгаа. Бидний энэ яриад байгаа AstraZeneca. Вектор дээр суурилсан гэдэг нь одоо вектор гэдэг нь тээврийн хэрэгсэлд ойлгоц хэрэгтэй. Тэгээ нэг бол тэр грек юм модон байр эсвэл зүгээр л нэг тээврийн хэрэгсэл тий. Тэрэн дотор нь коронавирусын нэг одоо мэдээллийн гений мэдээллийн хэсгийг нууцсан байна. Ганцхан гар нь нэгэн хүний тэр вирусны ганцхан гений хэсгийг нэг ганцхан гар нь хүний биед оруулах юм шиг боломжгүй байхгүй. Үр дүнгүй. Хэрэнгүүт одоо аденовирус те шимпансны ч юм уу нэг ханиадны хүний биед ихтэй хоргоо тэр вирус нь вирус гэж юу юм гэхэл вирус гэж юм юу нэ одоо удамшлын л мэдээлэл шүү дээ. Амьд амьтан биш. Вирус хүний биеийн эсгүүгээр ч юм ямар нэгэн амьд амьтны биеийн эсгүүгээр үржих чадваргүй. Бие дотор ороод хүний биеийн тэр машин механизмыг ашиглаж ийж өөрсдөө үржүүлдэг тийм паразит шиг юм баггүй юу? Тэнгүүч чинь тэр аденовирус вирусын ген дотор коронавирусын нэг жижигхэн хэсэг генийг нуугаад бинт оруулаад тэнгүүч тэр аденовирус чинь хүний биед хор хүрэхгүй ч гэсэн хүний биед ороод үржиж байгаа байхгүй юу? Тэргээ дагаад тэр аденовирус тэр коронавирусын генний материал чинь үржигдээ. Аа тэгээд хүний биед коронавирусын нэг генийг ген гэдэг чинь юу юм гэхээр ген гэдэг чинь нэг код шүү дээ. Нэг код ахгүй юу? Тэнгүүд хүний тэр кодыг уншаад коронавирусын нэг уургийг үйлдвэрлээд
Тэрнийх нь эсрэг хүний дархлааны эсрүүд, эсүүдний энийг таниад гэж хэлдэг байхгүй юу? За тэгэхээр за. AstraZeneca гэдэг нь бол вектор дээр суурилсан тийм грекийн модон морь коронавирусын нэг генийг нуугаад хүний биед оруулж ирээд үржүүлэх боломжтой болгоод тэрнийхээ дагуу коронавирусын уур хүний биед үүсгэгдээд тэгээд тэрний эсрэг нь одоо хүний дархлааны эсрэг ажиллаж эхэлж байгаа. Аа тэгэхээр чиний ярьсныг сая бацаад хэлээ л да. Ерөнхийдөө бол агаарт байгаад байгаа вируснаас л нэгч одоо вирус гэж хэлэгдээд байгаа тэр амьтад биеийг аваад вакцин дотор хийгээд хамтд нь найруулаад хүний биеийг хийчихсэн гэсэн үг юм биш үү? AstraZeneca тийм үү? Тэгэхээр тэр нөгөө дархлаанууд вакцинтай хамтдаа ороод ирэхлээр аа ийм вирус явж байгаа юм биш үү гэд таньдсан дархлааных нь систем үү? Тэгээд ирүү ороод ирэнгүүт нөгөө төхөө буцааж хүү болох үйлчлэгтэй юм байна. Аа. Хятадих бол амьгуд ирсэн вирус дээр суурилсан вакцины хэлээж байгаа. За, AstraZeneca бол вектор дээр суурилсан вакцины. Модерна коронавирусын генийг нууж оруулаад, хүний биед оруулаад, хүний биенээ өөрөө коронавирусын уургийг үйлдвэрлээд, тэрний эсрэг бидний дархлаа тэг харьцаанд ороо. Тэр бие дархлааны эсүүд нь биеэ бэлтэж эхэлж байгаа гэсэн үг. Тэгвэл Орсын Спутник 5 гэсэн вакцина байна. Энэ адилхан вектор дээр суурилсан вакцина. А тэгээ Орсын тэр нэг онцгой зүйл нь гэхээр нэг аденовирус биш, хоёр уур янзын аденовирусыг хэрэглэсэн. Хоёр шүү дээ тий. Гэхдээ эхний тарилтын дээр нэг өөр аденовирус, дараагийн тарилтын дээр дахиад өөр аденовирус хэлсэн. Дотор нь нуухтаа тэгтээ адилхан коронавирусийн кодыг, гений материалыг нууцсан байгаа гэсэн үг шүү дээ. Хоёр модон морь нэг одоо грекийн модон морь шүү дээ. Хоёр уур грекийн модон морийг ашигласан гэсэн үг байхгүй юу? Хоёр уур цайтай, хоёр уур хараатай. Тэр нь ямар учиртай юм гэхээр үр дүндээ тийм хоёр уур модон морь ашиглах юм бол дархлааны хариу үйлдэл нь илүү хүчтэй байна гэсэн тийм теорийн дүрмэлж тийм. За ингээд одоо энэ вектор дээр суурилсан вакцина гэдэг юм бол шинэ юм биш. Урд нь хэрглэжсэн юм хамгийн классик жишээ гэх юм бол Эбола вирусын эсрэг хэрглэжсэн юм аа. За одоо тэгсэн чинь Moderna, BioNTech гэдэг нэг шинэ үеийн шинэ технологиор хэрглэсэн вакцинууд гарч ирж байна. За энэ нь болохоор ямар технологиор хэрглэсэн гэхээр messenger RNA дээр суурилсан вакцина гэсэн. Messenger RNA гэж юу юм бэ гэхээр үсээ. Хүний бие эсвэл өдөржингөө юу яадаг вэ гэхээр уург үйлдвэрлэдэг. Бидний генетик материалаас ингээл кодыг уншиж байгаа л энэ уургийн үйлдвэрлэлийг тэр уургийн үйлдвэрлэлийг л уург үйлдвэрлээд байдаг. Тэгэхгүй тэр генетик материалаас кодыг уншдаг ийм одоо монголоор бол яг messenger RNA жинхэнэ монголоор хэлэх юм бол илч RNA гэдэг юм байна. За тэгэнгүүт одоо тэр генетик материалаас чинь кодын уншдаг тийм илч RNA буюу messenger RNA гэж нэг зүйл байдаг юм. Тэр хүний биеийн cell kern гэдэг нь одоо тий бүр хамгийн төл рүү н ороод хамгийн дотор руу н ороод тэр генетик материал нуугдчихж байгаа газар очиж хэрэгтэй код уншичаад гараад гадна уург үйлдвэрлэдэг газар дээр тэр кодо уншуулад тэр кодын дагуу уург үйлдвэрлэгдэг юм. Энийг messenger RNA буюу messenger RNA буюу илч RNA гэдэг. За энэ сүүлийн үеийн Moderna, BioNTech-ийн вакцинууд энэ шин технологиор суурилгдсан messenger RNA-аар суурилгдсан вакцина. Энэ нэг амар эвгүйхтэй муу юм байхгүй. Тэр нь яасан гэхээр энэ messenger RNA нь коронавирусын spike уур гэж нэг гадны нэрийг нь одоо корона гэдэг ийм юмнууд шүү дээ тий. Чи энэ вирусны хамгийн онцлогтой зүйл нь ахгүй юу? Энэ гаднах юм хадас шиг юмнууд эрэ хүний амьсгалын зам руу ороод ингэж наалтдаг ахгүй юу? Мус мусаараа ингэж гаргахад айгүй хэцүү. Гэхдээ ингэ наалтчдаг зүйл ахгүй юу? Тэгэхээр эн spike protein буюу spike уург тий хадаасан уург гэдэг нь онцлогоор онцлогийнх нь энэ генийнх нь кодыг тайлцсан баггүй юу. За энд ингээд хэдэн ямар код байдсан байна гэх тэр кодыг тайлцсан болохоор тэр кодных нь мэдээлэл мэдж байгаа. Тэр код мэдээллийн дагуу messenger RNA гэдэг зүйлийг хийсэн баггүй юу. Messenger RNA дотор
коронавирусын spike гэдэг протеиныг үйлдвэрлэдэг код байна гэсэн. Тэгэхээр энэ кодных нь энэ мессенжер RNA-ны гадуур нь нано партикл юм жижигхэн нано липид өөхн тийм бүрхүүл хийсэн тийм вакцина багхгүй юу? Энэ вакцины дахиад мөн адил энэ булчинлууд таригдлаа хүний биед орлоо. Тэр нано партикл нэгдэнгүүт энэ мессенжер RNA-н нэг уураг үйлдвэрлэдэг хэсэн дээр очиж хэлэх юм ааштай тий. Миний энэ кодыг унш, энэ уураг үйлдвэрлэдэг. Тэнгүүд нь хүний биед spike protein уураг үйлдвэрлэдэг эхэлж байгаа. Тэрнийхэн дагуу одоо хүний нөгөө нэг тархлааны эсүүд шүү дээ тий. Тэднэрт нь ингээл хайгал явж байдаг байхгүй цагдаа нэрсэг. Тэгэл өө энэ юу энэ нэг танихгүй уураг гараад ирж байна энэ юу вэ гэж тэрнийг ингээд судалж эхэлсэн шүү дээ. Эхний дараа энэ гаднах хэвэж байна энийг устгахыг тэгэл дараа нь цаашаа мэдээлэл өгөх байхгүй юу. Ийм царайт ийм уураг байх юм бол энийг устгах хэрэгтэй юм байна шүү. Тэр мэдээлэл хэлчихэж байгаа байхгүй юу. Энэ ардаас нь spike гэдэг протеин шүү дээ тий. Тэрнийх нь уламжлалын материалын хүн өөрийнхөө бараг шүү гараараа бүтээгээд хүний бие рүү орж хүний бие рүү тариад байгаа байхгүй юм бол аюул том твшилт байхгүй юу. Гой твшилт. Гэхдээ шинэ юм биш. Олон жилийн өмнө хийгээд эхэлсэн байсан. Аа тэгээд ийм жижигхэн эмийн үйлдвэрлэдэг компаниуд мөнгөгүйгээс болоод иймэрхүү юм чааш нь хөгжүүлж чаддгүй коронавирусын буйнаар эднэр жоохон энийг хөгжүүлж чадсан тийм болов. Тэгэхээр яг би энэ хугацааны талаараас асуух гэж байлаа. Ер нь вакциныг хідээс хідэн жилийн хооронд хөгжүүлж ингэж гаргаж ирдэг юм бэ? Ер нь бол нэг вакциныг 10 жил хөгжүүлдэг. Тийм коронавирусын үе чинь бол ерөөсөй 2 жилийн хооронд л ингэж гараад ирлээ шүү дээ. Хугацаа гаргасан. За тэгэхээр ямар ялгаатай юм гэх юм. За хүн ингэж судалж эхэллээ. Тэ салхин цэцэг гэдэг өвчин байлаа. Салхин цэцэг гэдэг өвчнийг гаргадаг вирус байлаа тийм үү? За тэнгууд энэ вирус яа гэм маа гэж судлаад за энэ вирусыг те яаж энэ вакцины хийлгэхгүй вэ гэж бодож эхлэв штэ. За тэгээд эхний удаад те амьтан дээр төвшил тийм халахын дээр ч юм уу цагаан уулганд дээр ч юм уу те. Үйлчилж яануу үйлчлэхгүй байноу төвшил тийм. За тэгээд дараа нь тэрнийхээ дараа ер нь ойролцоогоор үйлчилж яаг гэдгээ мэдчихээд хэсэг бүлэг хүмүүс дээр төвшил тийм. Дандаа юу бодоо те. Но сайн дураараа шүү дээ. Сайн дураараа хүмүүстэй за энийг төсөх гэж аамаа үзээгээд эрүүл хүмүүстэй төсөлдөг шүү дээ. Гад болж гэнэ үү болохгүй юу. Тэгээ сүүл рүүгээ олон хүмүүстэй 20, 30 мянга, 40 мянга хүмүүстэй төсөлд хийж эхэлсэн. Гэхдээ тэгээ эхлээд ингээд нэг ойролцоо за энэ ингээд үйлчилж гэнэ болж гэнэ гэдгийг мэдчихсэн шүү дээ тийм үү. Тэгээ мэдсэний дараа 40 мянган хүн дээр төсөл хэдэн процентын үр дүнд хүрэх вэ гэдгээ харахыг хүсэж шүү дээ хүн. Тэ? 90% үр нөлөөтэй гэж яриад байгаа үр дүн яаж гардаг вэ гэхээр ингэ дээ. За жишээлбэл одоо юу нэр авч үзье. Энэ BioNTech Comirnaty тэ Messenger RNA-г сурсан на. BioNTech Pfizer-ийн вакцин дээр авч үтгэхэд одоо би сайн санахгүй байна. Би өөрө жиг оригинал судалгааг нь уншсан. 40 мянган хүн дээр туршилт хийж байгаа. За 40 мянган хүний 2 группт хуваачна. Гарн нэг нь плацебо нөгөө тийм жинхэнэ вакцин гэсэн 2 групп. За плацебо гэдэг нь болохоор вакцин биш зүгээр давстай ус нөгөө хүмүүстэй тайрна. Тэгчээж харьцуулах юмтай авах гэдэг байхгүй юу? Болохоор жинхэнэ вакцина хийсэн. За тэгэд 20,000 хүний тарчаад тэр 20,000 хүний тарчаал нэг ингээд юун дотор хашаа дотор хараад авахгүй штэ тэр хүмүүс чинь ингээд гадагшаа ингээд тараа явна штэ. Нөгөө хүмүүст ингээд дандаа холбоо бариад за тас юу болж байна танай төрснө халуурсан уу яасан те зарим нэг нь ямар нэг юм бол дандаа мэддэж шүү дээ те эмнэлэгт очиод коронавирус болсон бол тэрийг мэддэгэн заа яа тийм үү за ингэж авсны үр дүнд ойролцоогоор яаж гарсан бай гэхээр ингэсэн баа жишээлбэл хүнээс те за надад одоо байгаад тань юм аахгүй юу 10,000 хүн 10,000 плацебо групп те давстай ус тариулсан групп а нөгөө 100,000 жинхэ вакцины авсан групп тийм үү. Тэгээд нормал гадаа гараад амьдралгаар амьдраа явж хагаад плацебо буюу давс тариулсан хэсэг нь хэсгээс нь 133 хүн корона өвчнөд туссан, ковид-19-оор өвчлсөн. Жинхэнэ вакцины тариулсан хүмүүсээс нь 8 хүн ковид-19-оос өвчлсөн гэв. Ингиж таагаа гаргаад дараа нь 90%, 94% өр нөлөөтэй гэж ингэж гаргадаг байхгүй юу?
Надад одоо хүмүүс гайхаж байгаа тийм үү? Яагаад одоо короны болохоор жилийн дотор вакцины хийгээд а бусад үед вакцины 10 жил болоод идэв юм бэ гэвэл тэр мөнгнөө шалтгаалж байна. Одоо энэ Германы BioNTech гэдэг энэ газар чинь стартап компани эсэ. Жижиг стартап компани, мөнгө багтай стартап компани мөнгө өгөхгүй ш, зээлхгүй ш тээ. За тэрнгүү тэрэгээ дагаад угаасаа юм хөгжүүлэх нь удаа явагдана. А тэгээд дээрэс нь тэр нэгдүгээр ингэж ингэ уг нь бол ингэж явдаг гэсэн юмахгүй юу? Бүх юм ингээд нэг вакцины хөгжүүлэх нь 3 юм уу 4 үе шатгаа за. Бүх юм ийм шугаман ар араас тээ. Нэгдүгээр үе шат, хоёрдугаар үе шат, гуравдугаар үе шат гэдэг ингээд ар араас явдаг гэсэн болол энэ удаад бид нөр дэлхийд даяар вакцины хэрэгтэй байсан болохоор энэ нэг нэг судалгаанууд чи ар араас биш параллел явагдсан байхгүй. Аа. Явагдаж байгаа болохоор цаг хэмнэж байгаа. Аа. Тэгэхээр альт талаас за дэлхийд даяар вакцины хэрэгтэй болохоор нөгөө юмыг уншаад тий чи одоо ингээд би юм шинэ юм гарах гэж байгаамаа энийг ингээд шалгаад өгөөч гэж өгөн шүү дээ тий. Тэнгүүд төр чи тухайн шалгах байгууллагын дээр очиод таасч жил болдог байхгүй. Төрийн уур явахгүй яваад тий амар ажил ихтэй ч гэдэг юм уу тий. Тэгэл яваад тэгэл ингээл амар өндөр өндөр заалтнууд гаргаад хариугаа өгөх гэж үдэн тэ ингээ айгүй их уддаг болвол коронавирус үед энэ дэр онцгойлж анхаарсан байхгүй. За энэ амар чухал хэрэгтэй юм өнөө маргаашгүй хэрэгтэй юм чинь энийн хурд нэгдүгээр шалган тэ приоритет нэг гэж шалгаад явхаар чинь цаанаасаа сайжирч эхэлж байгаа. А тэг хоёрдугаар хүм том том компаниуд тэ Pfizer, BioNTech хоёр ч анхнаасаа хамтарч ажиллаагүй штэ. Pfizer гэдэг тийм том эмийн компанийн BioNTech-ийг нэг гайгүй ирээдүйд юм хийх гэдэг гэдгийг мэдчихэнгүүт л газ очиод мөнгөө өгөөд гаргая гэж явсан юм байхгүй юу? Pfizer чинь Америкийн компани шүү дээ. Тийм болохоор хурдан бүтээгч, жилийн дотор бүтээгч чаана. Ер нь бол теоретиш угаасаа онлайн үйлчлэгсэн жилийн дотор юуж бүтээгдэж болох юм байсан байхгүй юу? За тэгэхээр үзэгчдэд дахиад давхар мэдээлэл өгөх юм тулд Pfizer бол эмийн үйлдвэр Америк нэгдсэн улсын хөрөнгө оруулалттай эмийн үйлдвэр байгаа. За BioNTech нь болохоор Германы одоо яг тэр судалгаа шинжилгээний вакцины хийдэг тийм эмийн үйлдвэр байгаа тийм үү? За за баярлалаа. Тэгэхээр одоо хоёлаа бол хугацаа туршилтын хувьд бол ярьчлаа. Төрөн бас нөгөө яг хүний биед ороод ямар ямар үйлчлэгнүүдтэй одоо байж болох талаар бас ярьлаа тийм үү? Тэгэхээр энэ хүү вакциныг хийхин тулд хүмүүсийн биеийн байдал ямар байх вэ? Ямар хүмүүст хийх ёстой вэ? Хамгийн чухал юм тэр тусмаа хам өвчтэй те чихрийн шижиг өвчтэй ч юм те тийм хүмүүс чинь хамгийн их нь коронавирусыг тусаад нас барах магадлал нь өндөр байдаг байхгүй. Тийм болохоор бүр тэгж ярих юм бол хамгийн их өвчтэй хүмүүсийн эхэлж вакцинаар тарих хэрэгтэй. Хоёрдугаар германд ч гэсэн тийм монгол ч гэсэн тийх бах настай хүмүүс нь маш их насараа даа штэ. Өвчлсэн хүмүүсийн ихэнх хувь нь даа яг нас нэмэгдэх тусам тэрнээ яг адилхан ингээд хүсээ явж чаа. А тэгэнгүүт настай хүмүүсийг хамгийн ихэнд бас вакцинжуулах хэрэгтэй. Тэгээд мэдээж хэрэг яг өнөөдөр ковид 19-оор өвчтсөн байгаа хүнд бол вакцин тарихгүй штэ. Тэгвэл одоо вакцин хийлгэсний дараа хүмүүс юу анхаарах хэрэгтэй вэ? Вакцин хийлгэсний дараа нэг анхаарах ах юм ер нь бол байхгүй л те. За вакцин хийлээ. Би одоо 2 хоног өмнө 2 дахь тунгаа хийлгэсэн. Одоо жоохон ингэж жоохон өвчтж байна. Харагдах юм байхгүй шүү. Жоохон ядарсан бол амар төвчих хэрэгтэй. Тэгээ халуурсан бол ажилдаа явахгүй байх хэрэгтэй. Ярд онцгойлж анхаарах зүйл бол миний хувьд байхгүй л гэж бодчихлоо. Айгүй хувьд болохоор BioNTech-ийн вакциныг хийлгэсэн шүү дээ тийм үү. Тэгэхээр 2 тунгаар хэдэн хоногийн зайтай хийлгэсэн бэ? 2 хоногийн зайтай. Одоогийн байдлаар биеийн байдал гарч байгаа нөлөөлөл одоо юу байна? Байх. Зүгээр энэ жоохон бэлчин жоохон л хөндөр гарч өөр нөлөөлөл байх. За баярлалаа. За ерөнхийдөө бол хоёлаа ингээд вакцины ха сэдвийн талаар бол ярилцаад дууслаа. Гэтэ миний бас сонирхож байгаа яг Ойкогийн ажиллаж байгаа байгууллагын талаар яаж сонирхох хүсэлтэй байна. Ойк бол яг уушигны тасагт яг тэр коронавирус тусчсан хүмүүстэй хам ажиллаж байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр яаж одоо тэр олон коронавирустэй хүмүүс дотроос өөрийгөө хамгаалж ирсэн бэ? Вакцины хийлгэхээс өмнө энийг бол 2 жил бараг коронавирус германд орж ирснээс хойш тэр дотор эмнэлэг дотор ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр яаж өөрийгөө хамгаалсан бэ? За тэгэд эмнэлгийн одоо зүгээс яаж зөвлөгөө өгдөг байсан болов уу?
Хамгийн ер нь корона туссан хүмүүс нь хамгийн эмнэлгийн байгууллагын хүмүүс аюул туссан. Ингэж сувлагч нар тэр манай корона дасгийн ихэнх сувлагч нар корона туссан. Дээрэс нь яг корона дасг дээр ажиллаж байсан эмчнэр нь бас нилээдгүй хүмүүс корона туссан. Би яг корона дасг дээр нь бол ажиллаагүй. Гэхдээ ээлж гарахтаа бас коронатай байнгын харьцаатай байсан. Яг гол чухал юм нь нөгөө нэг хамгаалтын маск зүг. Удаа хугацаагаар тэр өрөөнд нь хамт байхгүй байхыг айлтгах хэрэгтэй. Бас нөгөө саний вакцины нөлөөний талаар нэг асуулт асуух юм атсан байна. Вакцин хийлгэснээр дараа хүмүүс, эхний тунгаа хийлгэснээр дараа хүмүүс коронавирус тусахгүй ах магадлал өндөр үү тусах уу? Одоо их би одоо эхнийхээ тунгаа хийлгэсэн юм чинь би тусахгүй гэж зарим хүмүүс бодож байж магадгүй. Сайн нэг Израильд айгүй олон хүмүүс вакцин тарьсан шүү дээ. Эхний удаа тарьсны дараа тэр нэг тархлаажуулалт нь нилээдгүй сайн байна гэсэн үг дүнд хүрсэн. За Монгол долоо хүүлээрээ хэсэгчлсэн хариу тогтоогол яваад байгаа. Тэгэхээр Германы хувьд ямар байгаа вэ? Одоо эмнэлэг дээр жишээлбэл өвчтнүүдэд та нар хизээ вакцинд хамруулад тэгээд энэ хийлгэсэн хийлгээгүй эрүүл эрүүл бус гэл ингээл аль олон ангиллууд байгаа. Тэгэхээр тэднэртэйгээ системийн хувьд яаж цохон байгуултай ажиллаж гинүү? Тэрмээ бол тэгээд 12 сарын 27-нд энэ вакциныг эм бүртгэлтэд оруулж хүлэмжшүүрээд хийлгэж эхэлсэн. Тэрнээс ахуулаад 80 настаас дээш хүмүүсээс хамгийн түрүүлж вакцин тавьж эхэлсэн байгаа. Тэгээд настай хүмүүсийг тавьж эхэлсэн. Тэгэмлэгийн байгууллагууд дээр яг нэг сарын нэгнээс ахуулаад хамгийн эхлээ хүлээ авах түргэн дээр ч юм уу тийм эсвэл тэр одоо энэ COVID-19 гэдэг тасрах дээр ажиллаад бүх хүмүүсийг вакцины хамруулж эхэлсэн байгаа. Ингээд нэг тий ABCD гэдэг ингээд групп нь гаргачихсан шүү дээ. Хамгийн эхэлж хийх ёстой хийх ёсгүй хүмүүс энэ төр гэдэг. Одоо юу гэхээр манай байгууллага дээр өөрөө ихэнх нь вакцинд хамрагдсан баг манай эмнэлэг дээр. Дараач одоо яригдчихж байгаа зүйл болохоор тий багш нар, сургууль хүмүүлэгч нар тэгээд цаагдаа тэгээ одоо нэг гадаа ингээд бүрэн тусламж үзүүлдэг тий гал командын хүмүүс гэдэг ийм хүмүүс дараагийн бүрэгт нь ороод байна. Вакцинжуулах. Монголын хувьд бол Монголд угаасаа эмнэлгийн байгууллагын хүмүүсүүд анхнаас эхнээс нь тариад эхэлсэн. Уг нь дотооддаа эмнэлгийн байгууллагын хүмүүсүүд байгаа. А тэгэхээр чиний бодлоор хоёр удаагийн тунгаа хийлгэчихсэн одоо 91% баталгаатайгаар хамгаалагдсан гэж үзээд өвчтдөгөө харилцахдаа масктай явж гэнэ үү? Нэг удаагийн биелэлтэй масктай. Эмнэлэг дээр ажиллаж байгаа бүх хүмүүс өдөржингөө 8 цаг хэдэн цаг ажиллаж байгаа тэр хугацаанд дандаа FFP2 гэдэг маск дандаа зүүдэг. За баярлалаа. Маскны талаар нэрээ ярьж өгөөч. Одоо дэлгүүрүүдээр тэр маскгүй орсон болвол дэлгүүрүүдээр оруулахгүй байгаа шүү дээ. Энэ FFP2 гэдэг маск чинь сүрьегийн эсрэг зүүдэг маск. Тэгэхээр энэ дээр стандарт төр сайд өмдөг. А тэгээд дахиад FFP3 гэж бас маск байна. Тэр нь болохоор бид нар яг короныгийн тасаг дээр FFP3 гэж маск хэрэглэдэг. За баярлалаа. Одоогийн байдлаар ямар нэгэн судалгаа байна уу? Вакцины солиод амь нас нь нэрсцэн ч юм уу? Хүн дээр өвдсөн гэсэн чиний мэдээл мэдчихээгээр. Адачи ингээд 40 мянган хүн нэг судалгаанд оролцууллаа гэж байна. Тэр дотор чи янз бүрэн байна шүү. Өвчтэй тий. Тэр дүндээ янз бүрийн байж болно шүү дээ тий. Хүн нас орлог гэхэд заавал тэр вакцинаас болж хүн нас авсан барах тохиолдол биш. За. Тэгээ хүмүүс их аллерги гэж яагаад байгаа юм? Аллерги дандаа л байна. Аллергийн реакц зөвхөн аюул дандаа л байна. Та самар идвэл аллерги тусна, буруу бог хэрэглэвэл аллерги тусна, тий. Одоо амтлагч хэрэглэвэл аллерги тусна. Аллерги хаа сайгүй байна. Ганцаа вакцины дутаг биш. Тэгэхээр одоо нэг юм хүмүүс ингээд нэг мэдлэггүй дээ, мэдээлэлгүй дээ ингээд жоохон айгаад тий. Мэдлээд ингээд гинэд богино хугацаанд вакцин гарч ирээд яах гээд байна гэдэг ингээд хадц сэрсэн тийм хандлага ерөнхийдөө бас багхгүй байгаа. Тийм нормал дандаа сайн юмны хажуугаар саар гэж ямар нэг юм болоход дандаа тэрний эсрэг тийм
хөдөлгөөн дандаа байдаг багцэр. Тэгээд вакцинаас болоод нас барна гэсэн тийм юм бол байхгүй. Нас болоод ганцхан вакцинаас болоод халиргаж бичиж байгаа юм биш шүү дээ. Ямар нэгэн уурын ямар нэгэн тодорхой уурын эсрэг аллергитэй хүн илчлэлүүл аллергийн реакц үүсэж байгаа байхгүй юу? Тэгээд халуурлал гин нү тэ өвдлөө зовлоо хэцүү байна гин ер нь халуурах чинь вакцины тэр ер нь бол үр дүнгэлэр хэлж байгаа байхгүй их баг ямар нэг юм чагаар. Бид нар бүгдээ жоохон бахта спортын зааланд оруулаад вакцин тариулдаг байсан. Тэр үгээр муу юм буруу юм гэж боддог. Тэгээд бид нар бүгдээ сүрэгийн вакцин тариулсан тийм үү? Тийм шүү дээ нөгөө тийм. Сорифтой шүү дээ тий. А тэр сүрэгийн вакцин чинь болвол энэ коронавирус шиг тийм өндөр үр нөлөөтэй биш нэг 50% үр нөлөөтэй байхгүй юу? Хоёр хүний нэг нь л сүрэгийн эсрэг өөрөөсөө хамгаална гэсэн үг. А тэгвэл тэгсэн байсан ч гэсэн сүрэгийн вакцин тарьсан хүн чинь сүрэ туссан ч гэсэн арай бага тусдаг гэж тийм судалгаа байдیں۔ Энэ сүрэгийн вакциныг бол жишээ нь сүрэ маш их тархсан газар л зөвлөж байгаа олон улсын эрүүл мэндийн байгууллагаас Европ чинь сүрэгийн вакциныг зөвс хийхэ болоод бодсон юм. Чинь 50 жил болсон. Тэгэхээр одоо Монгол улс чинь сүрэ маш их олон гэж үзэж байгаа шээ. Тийм болохоор дэр үд хийдэг гэсэн. Гэхдээ одоо орчин үеийн хүмүүс чинь дүүнэр ч юм уу бид нар дүүнэр тийм сүрэгийн сорь байх байгаад тий. Тэгэхээр тэр бодох тэр нэг хэсэг амар их хүч авсан байсан сүрэгээр багассан юм шиг байна. Сүрэгийн вакциныг харьцуулах юм бол тэгэхээр энэ олон улсын байгууллагаас яагаад вакцин тий сүрэг их дэлгэрэхгүй газар энэ вакциныг заавал их шаардлагагүй ма гэсэн зөвлөмж өгсөн бэ гэхээр сүрэг вакцины гаж нөлөө их хүнд байсан байхгүй юу? Аа. Халуурд ч юм уу тий. Айгүй хүнд нөлөөтэй байсан. Тэрний хажууд болвол коронавирусын вакцины үр дүн нь 90% тий ихэнх вакцины үр дүн нь 90%. Дээрээс нь сүрэгийн вакцинд харьцуулах юм бол гаж нөлөө нь харьцангуй бага. Ямар хүмүүс вакцин хийхгүй байгаа вэ? Хүүхэд жирэмсэн. Аа. Одоо нэг маш нэг хүчтэй тийм за хамгийн гол нь хүүхэд жирэмсэн. Аа тийм маш хүчтэй химийн тариа хийлэгдэж байгаа ч юм уу тий. Тий. Систем 0 болсон хүмүүс хийхгүй. Юу Би чиний нэг урдны ярилцлагуудаа сонсчихсон хүүхдүүд ерөнхийдөө өвдөхгүй коронавирусээр өвдсөн тохиолдол ерөнхийдөө нэг гараагүй байгаа гэд. Баг хүүхдүүд коронавирусыг аваад цааш нь тарааж байгаа. А тэгэхээр хүүхэд COVID-19 гэдэг өвчнөр өвчлөх нь харьцангуй байхгүй байгаа ш. Ерөнхийдөө бол тараагч өөрийнхөө тархлын систем өндрөө болохоор тэр цааш нь тараагаад өөрөө бол өвчлөхгүй нэгс үг юм тийм үү? За. За баярлалаа. Ингээд өнөөдрийн ярилцлага бол үгээр өндөрлж байна. Миний асуулт тавих асуултууд бол ерөнхийдөө ингээд дуслаа. Чамд одоо миний нэвтрүүлгийг үзэж байгаа залуучуудад коронавирусын вакцины талаар за мөн тархлааныхын талаар зөвлөгөө өгөх ямар зөвлөгөө байна уу? Вакцинда итгэхтэй амрагдаа гэж хэлээ. А тэгээд хүмүүс одоо AstraZeneca жоохон нэр хүнд муутай байгаа жоохон ганц нэг юм шар мэдээллүүдээр аюу орсон. Яг ерөнхийдөө энэ вектортой суурилсан вакцин ч юм уу тий эсвэл энэ амьгуужилсан вирусээр хийж байгаа вакцин настай хүнд нөлөө үзүүлэхдээ жоохон таарах юм байна. Яг тэгэхээр настай хүний иммун тархлааны төр систем нь ерөнхийдөө сул учраас юм сурч хариу үйлдэл өгөхдөө бага учраас ерөнхийдөө таарах нь тийм болохоор жишээлбэл Европт жишээл Германд одоо нэг AstraZeneca гэдэг вакциныг 55-аас дэш насны хүн хийхгүй доош насны хүн хийн гэдэг байна. Монгол төрлөлд ерөнхийдөө харьцангуйд хүмүүс нь залуу хүмүүс байгаа тийм үү. Яг занц зарим нэг нь болохоор 65-аас дээш 65-аас доош гэх юм янз гэж байгаа. Гэхдээ Монголд бол ерөнхийдөө харьцангуй залуу хүмүүс байгаа. А тэгээд ямар ч вакцин байхгүй ажиснаас байгаа вакцина хийлгэсэн илүү үр дүнтэй шүү гэж хэлэв. А тэгээд вакцинаас болж нас орно гэж байхгүй. Вакцин тийм амар гаж нөлөө үзүүлэхгүй. Бид нэр тэгж амар хорлохгүй. Бид нар өөрсдөө сайн дураараа вакцинаас илүү амар юмар бие хорлол сүйтгдэг. Жишээлбэл тэг Coca-Cola уудаг ч юм уу.
хөдөлдөг, спорт хийдгүү гэд. Өөрсдөө сайн дураар бие муутгдаг. А тэрний хажууд вакцин тэрнээс илүү танд хор өргөнө гэж байх. За баярлалаа, миний ярилцлагыг маш шуурхан хүлээж аваад ярилцлага нь мань оролцсонд. Тэгээд үзэх залуучууд мань нэлээх мэдээллийг вакцины талаар болон дархлааны талаар, за мөн вакцин хийхээс өмнө болон хийсний дараа ямар өөр нөлөөтэй байгаа талаар нэлээд дэлгэрэнгүй мэдээллийг өгсөн гэж итгэж байна. За тэгээд ямартай ч их баг ямар нэг хэмжээгээр ойлголт авсан байх гэж найдаж байна. Тань одоо өнөөг үзэж байгаа хүмүүст ойлгомжтой ярихыг хичээсэн. Зарим нэг үгээ олохгүй тий гадаад үг хэлсэн бол уучлаарай. Би бас ингийн үгээр хатунаас нь өөрөө ойлгосноор тайлбарлах гэж хичээлээ. За, ингээд нэвтрүүлгээ өндөрлөе. Баярлалаа. Баярлалаа.